Парижас хөрсөн Францын цэс түвшний Трансал Сижер онгоц. Өмнгийн зүүнлэм. Пренеийн ус. Газар дундын тэнгис. Цаашлаад Аз, Африк төвүүдийн заагаар нисэр. Багцаалал 4 цагийн дараа Арабын нэгдсэн Эмират Улсын нийслэл Абу-Дабид буулаа. Хойд талаас Персийн булан, өмнө талаас Арабын булан гэж нэрлэгдэх өргөн тэнгисийн эрэгт. Хухай хоосон оргин Минскийн дүнс хийх, элсэн зүйлээс урган болсон хийдэж, өргөн дэлхийд газрын дэв ажиг юмэг шагшлагддаг. Төмний хөл, бумын шугаан тасардаггүй гэрэлгийгээр ахсан энэ хотод бид удахгүй. Тэнд байрлах Францын тэнгисийн цэргийн баазад хоноглоод хөдлөх тушаалтай. Маргааш нь хар үрээр мөнөх Трансал Сижер дасуун. Чилисэн 12 цагийн нисний дараа 1000 арлын Индонез орны эрдний уян чимэг болсон Бали арал газарт өв. Хүлэглэж явсан онгоцны маш шатхууны дүүргэж, айны бэлтгэлийг баз ахсуур олон цаг нисэж залхсан бид гадагш гарч, биеийн жилээгээ гаргацгаав. Тэнгэр нь үүл маань бүрснээс болсон юм уу? Альс луугаас ийм өнгөтэй юм уу? Өвөрмөц саарл өнгөтэй юм. Өөдөөс халуун орны бүхчин чиглэг агаар пинхийж, борооны шүршиг хэлбэртэй далдуун модод даллуу өрх шиг сэрэлдэн. Гэвч бидний аян зам дуусаагүй. Дахиад 6-7 цагийн нислэг урд чилээж буй. Үзүр хязгаар нь харагдахгүй номхон далын их усан дээгүүр ниссээр нүмээ хотод буув. Бүгд ярсидл босож өөр өөрийн ачааг аваад өдрөө зүгэллээ. Хөрс газарт хөл тавимгцаа Монгол хүний зангаар тэртээх уулын орой тэнгэрийн хаяг ширтлээ. Бүдийсэн саарал тэнгэр, шаварлаг улаан шороот уулс. Уус хорон давчуу хүндий. Түүний бүрсэн босоо хүнээс хагас тухай хэрийн өндөртөө тачирхан модод нүдэн төртөн. Манай монголчууд ичнэ танил. Хаваа ярлаас гаралтай сүмүүгийн их авраг Акебоно шиг хачин бадруун бийтэй. Харуус амглан дүлгүүн зантай нутгийн уул иргэд явж харагдана. Хүүхнүүд нь хүртэл яраалаг. Хүүхдүүд нь дэндүү өсгөлөө юм. Эндхийн агаар шиглэг бүхчин Бали арлынхаас ирсэн өөр. Хамар битүүлчхэм халуун нар жигнэхэжээ. Тушаал аваад дэлхийн газрын зураг сайн олж, дайхан ширтэж байсан цэг дээрээ би ирчихлээ. Энэ бол Шин Каледони. Номхон далайн баруун өмнөд хэсэгт аз жаргалын индексээр дэлхий тэргүүлдэг. Манаото арлын урд тах бүлэг шүрэн арал дээр оршихулс. Австрал ТВ-ийн зүүн эргээс 1210 км. Бидний анхны гараа Парижаас 17,000 км зайтай. Хагас жилийн өмнөөс бороотой, цастай баахан буудлага хийж, янз бүрийн байлдааны сорил өгч, бүх шалгуурыг ротоор амжилттай давсны эцэст хүл тавьсан газар минь. Францын Лионы шүхрийн ангийн тасгийн дарга, төрөж Баатар цөхтэй Оюун Бат миний бие анхны гадаа томилтоо авч, Монгол хүний мөр гараагүй хойлх хаалсад, хаашаал харна, их талад авалгаалан шүүгэх жижигхэн арал дээр гайхшиг зогсохдоо энэ номын ихний мөрөөдийг тэрлэж байснаа мэдээгүй юм. Энэ удаагийн дугаараар та бүхэнд уншиж өгөх ном бол Францын Лионы шүхрийн тусгай ангид 9 жил алба хааж, одоо Францад талхчин хийдэг энгийн нэгэн залуугийн түүх байгаа. Анхнаасаа цэрийн юм ч байгаагүй, амьдралын ихэр чех усад хар буур ажил хийж, эцсийн дэлхийн алдарт ааранд орсон түүний түүх тань таалагдана гэдэгт итгэлтэй байна. Миний хувьд гэвэл ямар ч хүлээлтгүй ном уншиж эхлээд шууд таалагдаад, хүн болгонд уншиж үзэрэйг саал болгоноор санагдсан. Игэл амьдралаас гарсан үнэн чухал сурамжууд шигтсэн чанартай ном байгаа тул та бүхний дуулсан сонсорой гэж хүсье. Баатар цөхтэй Оюун Бат, Монгол Легионерийн хүчил. Би 1988 оны 12 дугаар сарын 24-нд Монгол Улсын Төв хэсэгт орчих Төв аймгийн Баян Чанмаа сунд Жирийн Монгол айл төрсэн юм. Миний аав Баатар цогт тракторын жолооч, ээж байгальмаа ойдлжин. Манах 4 хүүхэдтэй, би 2 эгч, 1 охин дүүтэй. Манах сумын төвийн айлуудын адил уужуухан хашаатай, үнэр олол амьдрахад давчаад байдаггүй дүнзэн байшинтай. Мөн ногооны зор, үхэр малын сарвчтай. Байшин аав маань өөртөө нутгийн ах нартай нийлж барьсан. Тэгэхэд би 2 билүү 3 настай байсан юм даг. Аав маань угаасаа л Баян Чандмын хүн. Миний сонсноор өвөө, өвөөгийн өвөөч энэ л нутгийнх. Миний үүл өндөг 5 жилийн хугацаатай цэрийн алба хааж байхдаа морин төлөөд аруулж унаад, хүнд гимдэл авч, хөлөө тайруулан модон үлтэй насыг гаржээ. Аав сумынхаа дунд сургуулийг дүүргэж, мөн сумандаа байх техник мэрэгчийн сургууль сурч, тракторын жолооч, комбайнч мэрэгчлээ эзэмшжээ. Жолооч мэрэгчлээ аав маань цэрийн алба татагтаад 164-р ангийн зил 130 машин жолоог 3 жил мушгиж, тэр үед ид өрнөж байсан хилийн бүтээн байгуулалтын ажилд оролцож явжээ. Халагдах үед нь түүнийг нийгмийн аюулаас хамгаалах яамнаас хилийн ба дотоодын цэргийн хүндэд тэмдгээр шагнаж, ангийнхаа авто батальонд үлдэж, үргэлжлүүлэн алба хаах санаал тавьсан боловч эцэг минь нутагтаа ярьж, Баян Чандмын сангийн аж ахуйд тракторын жолооч болжээ. Дараа нь батлах хамгаалах яамны туслах аж ахуйн нарийн ногооны бригадад трактор комбайнчаар ажилласан. Эцэг минь нутгаа тэмцэн ирсэн цаанаа нарийн учиртай байсныг би бүр хожим мэдсэн юм. Аамийн хүний ганц хүү юм. Эцэгээс олоолаа боловч бүгд нялх багада эндэж, ганц аамийн л тогтсон ажээ. Цэрийн албад байхад нь аав ээж хоёр насарсан тул
нүдний зүсгийн мэт хайрлаж үсгсэн эзэн ихийн голомтыг таслахгүй гэсэндэ төржсөн халуун буурин дээрэ эргэж тойрсон газар шороонд ижилдэж зассан нутгийн олныхоо дунд амьдрах замыг сонгосон эрэг. Тэгээд ээжтэй минь ханилж өнөр өтгөн сайхан гэр бүлийг цогцлуулжээ. Ээж минь харин 8 хүүхэдтэй өнөр өтгөө айлын дунд өхөн. Автай минь ханилж хэдий хот газар төрж өссөн ч хайртай хүнийхээ төлөө бүйд бүглөхөн хөдөөгийн суурьнд айлын эцэстэй болон суурьшээ. Энэ сайхан нутагт айл гэр болонд хүнсэн боловч ээж минь төрж өссөн шууган дархан хотоо санддаг. Ялангуяа Монгол Улс зах зээлийн нийгэм шилжиж, баян чандмын сангийн аж ахуй бутран тарах үед хот газар бараад яа, амьдрах хугаа дээшлүүлээ гэж аавд хэлдэг байлаа. Гэвч ажил төрөлд тогтсон гэрийн эзэн нутаг амьтай хүний зангаар эцэг минь огт хөдлөөгүй юмдаг. Аав маань цэнгэг агаартай хөдөө газар үр хүүхдүүдэд эрүүл чирэг үүсгэн гэсэн бодолтой байж. Дээр нь манай сумын дунд сургуулийн сургалт хотын сургуулиудаас дутхгүй сайн байсан тул заавал төв сууринд амьдрыг зүтгэсэнгүй. Манайх гэдэг аль аав ээжийн цалин олсон багахан орлого дээр нэмэрлэж хашаандаа хүснийг ногоод ярьж цөөн тооны үхэр мал өсгөж амжиргаагаа залуулан амьдрдаг байлаа. Хэдий дээрээ ихч нартай доороо охин дүүтэйч эцэстээ дэм болох үүрэгтэй айлын ганц хүүгийн хувьд би ухаан орсон цагаасаа аавыгаа дагаж голоос ус зөөж намартаа уулнаас өвлийн төлөх түшээ бэлдэж амьны хідэн малын хашаа хорог цэвэрлэж өссөн. Монголын хөдөө нутгийн хүүхдүүд хот суурингийнхтэй харьцуулахад эрт ажил сурч юмний аргыг болж гар хүл чангарч өсдөг. Тэр хэрээрээ би чирэг эрүүл байдаг. Эрүүл чирэг бий гэдэг юутач зөвлөсгүй үнэт эрдэн гэдгийг хожим би гүнээ ухаарсан юм. Тухайн үед түүний яаж мэдэх вэ? Зун намартаа гутал өмсөх дурггүй, хүл нүцгэнгүүдэг улаан хацартай хүү байлаа. 1996 онд Баян Чандман сумын дунд сургуулийн 1-р ангид хэлсэн оров. Аав ээж хоёр маань тусгай дунд боловсралтай, ажилчин гаралтай ч гэлээ эрдэн мэдлийг дээдэлдэг. Хүүхдүүдэд боловсралтай болох ирэнцэлтэй хүмүүс болохоор бидний сурах мэдхийг бүх талаараа дэмжинэ. Сурагч болоод би ихч нарынхаа адил амжилттай суралцлаа. Баг ингээд Төв аймгийнхаа математикийн олимпиад сумаа төлөөлөлөөр оролцож, хидий дуудаа медалт барин шалгарч байсан хожим легионд эсгэд авдаг IQ сорилыг хөнгөн авахд надад их тусалж билээ. Ээж минь ганц үе хөдөө төмс тарьж, үхрийн сүлд агсаг хүн болохыг хүссэнгүй. Аавта зөвлөж байгаад манай гэр бүлд хэрдээл чанга даваа болсон төлбөртэй хувийн сургуульд оруулж, би ахлахаа ангитаа хотод шилж ирж суралцах болвоо. Үндэ тэр сургуульд орсон миний хувьд амьдралдаа үүдсэн анхны томоохон сорилт болж, чинэлэг айлын хүүхдүүд үнтэй уфтсан өмсөж, гар утсаар гангарч байхад зүүн нарангийн гэр оролт айлын хашаанд дөрван антай гэр барьж, хоёр ихчтэйгээ суудаг би түлэн үрсээ бэлтгэх, худгаас усаа зөөх, морин ураа сэлж, ихтэй нарантуул зах дээр арилчиж, сургалтын төлбөрөөр 3 биеийн хэрэгцээний мөнгийг олох ажилтай болж, хичээл сурвал хойш тавигдаж эхэлсэн юм. Халуун савны бөглөө сэлж зарах гэж яваад ангийнхныгаа ганган нинжин, гялцал хөөгтөдтэй тааралдах ямар ичмэр байсныг одооч төсөөлөхөд хэцүү. Халуун дулаан байранд амьдарч, сургуультай машинаар хөрүүлж ирдэг, гой пүүз, компьютер тоглоомын ярддаг ангийнхан микро автобусны мөнгөө хинэж, хаа байсан зүүн нарангаас алхаж ирдэг нүүрсний утаа өнөртүүлсэн надтай бараг л найзлдаг байлаа. Ингиж тэгсэр 2 жил өнгөрч, хэдийгээр би сургуулаа 2006 онд онц дүнтэй төгссөн ч ихтэй сургуульд элсэх элсдийн шалтал төгсөнгүй. Тэртээ тэргүй би гэр бүлээрээ хичээж, хоёр ихчийн сургуулийн төлбөрийг арайхийн гүйцэтдэг манах гэдэг аль миний төлбөрийг хүчрэхгүй нь тов тодорхойд бол тэрийн шаналгаагүй амар зам байлаа. Харамсалтай нь дотроо нууцхан тээж явдаг Япон англиний орчуулагч болох хүсэл маань талаар болов. Үеийн найзад баяр хөөртэйгээр ихтэй сургууль сурч эхлэхэд би гэдэг хүн ажил хийж хизээ нэгэн цагт хийсч магадгүй их сургуулийнхаа төлбөрөө өөрөө олохоор шийдсэн юм. Тэр үед ч одооч тэр монголчууд Европын орнуудаас Чех, Азийн улсуудаас Үнэс Солонгос руу хэдэн зуун мянгаараа гэрэт ажилчнаар усны урсгал шиг гарч байлаа. Ээж минь үр хүүхдүүд биднийхээ ирээдүйн төлөө сэтгэлээр удаан хөөцөлдсөний эцэст сайн нэгэн Чех усыг зорив. Би ч мөн үе тэнгийнхаа мянган мянган залуусай адил Үнэс Солонгост гэрээгээр ажиллахаар бүртгүүлв. Бүтэн зунжинга хилний курст явсны ачаар Өмнөд Солонгосын ажлын гэрээний бүртгэлд хамрагдлаа. Гэвч бүртгүүлэн гэдэг нь явчихна гэсэн баталгаа биш. Монголд ямар ч ажлыг танил тал, арийн алгаар хөөцөлдөггүй бол бүтэхгүй цаглардаг бичтэйгүй хуулаар игэлж олооч, ойдлж хоёрын хүү надад бүтэн жил хүлээгээч Өмнөд Солонгост явах боломж гарсангүй. 17 настай надад анхудаа ирээдүйдээ итгэл найдар тасрах мэт мэдрэмжсэн тэр үе билээ. Гинэж чаяхад ажлын гэрээгээр ажиллаад бараг жил өнгөрөөд байсан ээжэс минь итгэл найдрын мэдээ ирж, өөрийнх нь ажилтг ойдлын үйлдвэрээс холгүй Японы Toyota компани Чех дахь үйлдвэрийн гэрээт ажилч авч байгаа тухай хэлд болов. Миний хувьд үеийн бусад монгол залуус ижил гадаад оронд очиж нүд тайлах, бас ажил хийж мөнгө хураагаад ихтэй сурвалж сурах зоригтой байсан болохоор шууд л тийш явахаар хөөцөлдөж эхлэв. Бүтхэн гэдэг цаанаас өөр тун удалгүй ажлын гэрээ ирж, 3 сарын дараа виз гарч
Чех улс руу явж боллоо. 2008 оны ихэр Идэр 9 жавар тачгинсан. 1-р сард их нутгаас баярын болоо үдэлтийн үлэмстэй гэр бүлийнхэн. Найзуудаараа үдүүлэн Улаанбаатараас галт тэрэгэр хөдөллөө. Галт тэрэгний нэг бүхэгт хамт явах 40 гаруй насны ах ихч хоёр маань ачаа ихтэй. Надад оног зорны дээгүр доогор баахан цүгтээ бараа суух зайгүй болсолч иччээ. Өнөөх ах хэлж байна. Миний ачаа багтай юм байна. Ах ихч хоёр нь жаахан юм тавьчихлаа. Хил хараад авчихыг хэлээ. Би ч дуруутсангүй. Галт тэрэг Монгол улсын хойд хил Алтан болог дээр ирж хил харах төвтөл нөгөө хоёр маань миний дүү ах ихч хоёрынхоо нэг ачааг өөрөөхөө гэж хэлээд хит өнг цанц хилээр гаргаад өгөөч гэж гуйж байна. Гайлын шалгалт ямар байдгийг мэддэггүй би. Заал хэлээ. Тэгсэн чинь надад 3 давхар өмд 3 давхар цанц өмсгөөд дээр нь орны 2 цацан бүтээлэг нөмөргөөд суулгачихв. Хил дээр гайлын шалгалт бараг цаг орчим өрүүлжилж зоршигчдын цүнх бараа бичих баримтыг шалган бүртгэлээ. Энэ хугацаанд би гэдэг хүн халууц шөхөлрөөд Тисхийн аргагүй байсан ч идэж гойсон хүмүүсийн сэтгэлийг бодсондоо төвч суусаар хідэн өмд цанц бүтээлгийг хураалгалгүй хилээр гарч үлээ. Эхнэр нөхөр хоёр баярсан сэтгэлээ илэрхийлж намайг рүүлэр шагналлаа. Холын зам дөрөөнийс ах их хоёртой сайхан танилцвал тэт хятаас бараа аваад түүнийг Орос руу гаргаж Москва хөрөх замдаа зардаг дундын наймаачд гин. Дүнсэр хөөсөн Москваг сонирхогч завл хүүээр Чехад гэрээгээр ажиллахаар явж байсан хүмүүс нэгэн бүлэг болж бөөнөрөө Прага хот орох галт тэрэг шилжиж суулаа. Орсоос гарч арай өргөн цэлгэр Беларусийн нутгаар дайрч өнөөх л нэгийн хивээ хот тосныг орхиж Польш руу ороход цасгүй болж Европын зөөлөн уур амьсгал угтаж ав. Ухаан орсоор анхудаа дүн өвлийн 1-р сард мод урмал ногоонороо байхыг гарч гайхшин шигсэрсаар Чехд хүл тавилаа. Ээж маа намайг тосож ав. Жил гараа уулзаагүй бит хоёр бөөн баяр басуур миний ажиллах үйлдэл байдаг Хавличков брод хот руу хөдлөлөө. Автобусын цагаар хөшөө Европ хотын нийтлэг төрхнөлөнд тосно. Улаанбаатарын утааны үнээр арилаа өшхөн байхад ажилда орлоо. Toyota машины сэлбэг хийдэг Futaba гэдэг үйлдвэрт аль хэдийн 100 гаруй монголчууд 12 цагаар 3 ээлжинд ажиллаж байна. Ажил орсон ихний өдрөөс таарлцсан ахигч нар ажлаа сайн хийрээ, мэдгүй чадахгүй зүйл гарвал хэлээрэй гэж захиж байсан. Хүний нутаг дэлхийн нэгтэй бид зовсон ч жаргасан ч хамтдаа байх ёстой юм байна гэдгийг ойлголно. Дөнгөж 19 настай ирч хүшээр халигж байсан би үйлдвэрт 12 цаг ажиллаж хаад 15 км газар ундаг дугуугаар жиж гэрте хайрдаг болов. Амхандаа хүнд үйлдвэрийн тортог хорыг хөлсөөрө гаргаж байгаа гэж өөртөө итгүүлж байсаг хэрэг. Үндэж тэрмэн миний бид ашиг тустай туссан байх. Хоног хугацаа жирэлцээр нэг л мэтгэл ирснээс хойш 2 сар өнгөрчээ. Анхны цалин бууж, байр, хоол, хэрэглээний мөнгө асаад Монгол төгрөгөөр 500 мянга орчим үлдв. Ирсэн зорилго маань их сургуулийн төлбөрөө олох болохоор хэрэглээнээс илүү гарсан мөнгө шууд хурааж эхэллээ. Миний тооцсоноор 2 жил ажиллахад сургуулийн төлбөртөө буцхаарай. Удлгүй орчиндоо тасаж, Чех усын нийгэм хүн зондоо харьцаж эхэллээ. Ялангуяа тус тусад байх монголчуудаа ойртож тогтцлоо. Чехийн баг бүх хотод монголчууд байгаад уулдна. Хавличко бро хотод байх ойдлын болон цаасны үлдэрт монгол бүсгүйчүүд ажиллана. Тэдэндээ манай үйлдвэрийн залуус хайр сэтгэлээ холбоо үүсгэнэ. Тэдний дунаас гэр бүл олж, сайхан амьдарч байгаа усуд ч олон төрсөн. Нэг л мэтгэд би ч мөн өөртөө нас чацуу, нуруугаар надаас төв орчим намхан, торомгор алган нүдтэй бүсгэдэг үргэж эхэллээ. Бид хоёр хүний нутагт ирсэн зорилго ижил байсан болохоор бие хялбархан ойлгож хурдан тотолсон. Нэг үлдэрт ажилладаг болохоор ойр байх боломж их олдно. Чөлөө цаавараа цэцэрлэг түрээлэн зугаалцж, Хавличко бродын дундуур урсах бяцхан гол төвх нугаснуудыг хооллож, заримг долоож, хамт хооллож, нутаг нийтнүүдийн хээрэ зочлоно. Тэр өдрүүдийн тухай иргэн санахад романтик, доглон мэдрэмж төрдөгч амьдрал бидний замыг нэг зүгт биш, харин хоёр тийш салан зураахаар зурсны бид мэдээгүй байсан юм. Бидний үеийн залуус бүгд л Монгол байгаа ар гэрийнхнээ туслах, амьдралаа сайжруулах ганцхан зорилготой ийшээ ирдэг боловч хүн бүр мөнгөө тууштай хоригдлуулж чаддаггүй. Зарим нь зорилгоо мартаж, архи дарсанд хүлчүрхэн. Хар арцэг гэдэг автомат тоглоомонд онтож, олсон бүхнээ тавьж дуудаг хүмүүс ч цөөнгүй. Гэвч алдаж буруудаж яваагаасаа хүний нутагт их орныхоо нэрийг хайрлаж авдаг монголчууд олон. Чех улс цалин багтай гэлцдэгч амьдралын өртөг хямд бөгөөд чанартай. Давуулын ажлын цаг 7 хоног 40 цагаас ихгүй байгаар хуульчсан тул өөрийгөө хөгжүүлэх, гэр бүлдээ гаргах чөлөө сай хэвтэй. Хуулиосоор ажлын гэрээтэй ажиллаж байгаа нөхцөлд ажил олгогч эрүүл мэндийн болон нийгмийн даатгалын шинжилгээ төлдөг ба гар дээр ирж буй цалин цэвэр орлого болдог. Манай үлдэрт ажилладаг миний үеийн хэсэг залуус амралтын өдрүүдээр хамтдаа фитнес хичээлдэг байв. Нэг өдөр бэлтгэлийн дараа бөөнөрөө санаандгүй буугаалж суугав. Тэдний нэг нь ярьж ийн Францад гадаад хүмүүсийн хэлсүүлдэг гэрээт зэрэг байдаг гэсэн. Тэнд элсэд маш өндөр шалгууртай. Гэхдээ элсэж ур чадвал цалин өндөр. Амьдралын баталгаатай боллоо л гэсэн үг. Гэ тэнд элсэх мөрөөдөлтэйгөө дэлгэлээ. Түүнийг сонсоод би дотроо
Франц эсвэл англи хэлтэй. Доороо яд 1 метр 80 см өндөртэй. Цэрэг альпаасан эсвэл мэрэгжлийн спортоор хичээл байсан хүн л тэнцдэг байх та. Гэж бодоол өнгөрсөн ч тэр өдрөөс хойш Францын легионы талаар мэддэг хүний битүүхэн сургалдаг, хайдаг боллоо. 2009 оны үед интернет хангалттай хөгжөөгүй. Легионы талаар мэддэг хүн маш ховор. Би уулсан, танилцсан хүмүүсийн яриа, унссан мэдсэн зүйл бүрээрээ легионы талаар ганц шүрч болохыг сонсхийг, ганц мөрч болохыг мэдээлэл олохыг хичээж байв. Харин одоо бол тэсүр. Мэдээлэл авах их сурвалжууд олон болжээ. Францын легионд эсхийг хүсэж байгаа хүмүүс албан ёсны цахим хуудсаас 7 хил дээр мэдээлэл авах боломжтой болсон. Ирсэн зориг болох төлбөрийн мөнгөийг хураачхал их орондоо буцаад ихтэй сургуультаа сурах мөрөөдөл хийвэр. Гэхдээ сэтгэлийн гүнд легионы ар нөөрийгөө сориод үзэх хүсэл нуугцсаар. Үүний дотроос цугалсаар. Үйлдвэртэй ажиллаж мөнгө зөвлөхын зэрэгцээ, шинэ найзууд, үйлчлэл, хайр дурлал, гадаад орны соёлд суралцах гээд миний хувьд олон шинэ сонин үйл явдал өрсөөр нэг л мэдээ бүтэ 2 жил өнгөрчээ. Тэгтэл 2009 оны сүүлч 2010 оны ихэр дэлхийд аяар эдийн засгийн хямрал нүүрлсээр Чех усын том жижиг үйлдвэрүүд ажилчдаа цомхтож эхэллээ. Манай үйлдвэрч бас гэрээт гадаад ажилчдынхаа гэрээ, визийг сунгахгүйгээ шат дараатаагаар цомхтгон мэдгэтэж дараагийн ажлаа хайхыг бидэнд сануулв. Тэнхээ монголчууд бүгд сандарцгааж Чехийн бусад хотын өөр үйлдвэрүүдэд хүсэл гаргавч ихэнх үйлдвэр хямрал төртөж манайхтай төсөө нөхцөл орсон тул гэрээ ээж амьдрах эрхийг сунгах боломжууд хаагджээ. Мөнхөн чөлөөнөр, чон бороонор гэдгчлэн энэ үмэ бужигнааны дунд зарим монголчууд вий сунгаж өгөн химээ хүмүүсээс мөнгө авч хурамч үйз өгч шохроосон. Залсан тохиолдол илбэгшв. Гэрээ үйсэн дуусч буй гадаад иргэдийг хууль бусаар оршин суугаас сэрэмжилж Чехийн засгийн газраас их орон руу буцаах онгоцны тасалбар нэг удаа 500 еврогийн мөнгө төсөж өгөх хөтөлбөр хэрэгжүүлж эхэллээ. Чехид байсан монголчуудаас олон хүний хөтөлбөрт хамрагдаж их орондоо буцсан бол хэсэг бүлгийн визэ дуусахаас өмнө Франц, Испан, Швед, Герман зэрэг орнуудад цагаачлахаар одов. Шинэ гарт сайж легион руу элсгээр явсан хүмүүс ч гарлаа. Сураг ажир тавьсаар байтал танд бүсгүй ах нь легионд ийсээ 6 сар орчин болж байгааг мэдлээ. Тэгээд легионы талаар мэдээлэл авахын тулд ахтайгаа холбож өгөхийг түүнээс гуйв. Бүсгэж дуруутсангүй. Ахыхаа дугаарыг өгснөөр Баттар ах бит хоёр утасаараа холбогдлоо. Танихгүй хүн утасдаж бүтэх хэсгийн тодорхойгүй зүйл асуух гэж байгаадаа санаа зовс хийгээр залгуул. Харин санснаас урайлахнаар ярилцсан Баттар ах надад хэрхэн Францд ирж легионы армийн эсэлтийг шалгалтанд орох ямар шалгуураар өөрийгөө бэлтгэх ёсойг дэлгэрэнгүй тайлбарлав. Тэр байтхан намайг үнэхээр зориод очвол тосож ухтаад элсгчдийн хүлээ авах цэгтэр хүргэж өгөхөөр амлав. Түүний хийснээр эрүүл мэнд, спорт, IQ гэсэн үндсэн 3 шалгалтад сайн бэлтгэхгүй бол хасагдах магадлал өндөр ажээ. Хэрвээ аль нэг шалгуурыг хангахгүй байвал тодорхой хугацаа өгөөд тэнцээгүй шалгуураа сайтар бэлдээд эргээс шалгуулах нөхцөлөөр гаргадаг гэж Баттар ахын хэлхийг сонсоод яаралгүй сайн бэлтгэж тэнцэх магадлал нэмээ. Нөгөөтэйгүр тэнцэхгүй бол яах вэ гэсэн нөөц төлөвлөгөө боловсруулах хэрэгтэй юм байна гэсэн шийдэл хүрээд ахтай эргэж холбогдохоор боллоо. Легионы тухай олсон мэдээлэл гаргасан шийдвэрээ үргэлж бүсгэдэд дуулахад хэцүү байсан боловч аль болох эртхэн заавал хэлэх ёстой байлаа. Учир нь хэрвээ би легионд эсэж чадвал найз бүсгүүдээ ойр байх боломж наандаж нэг жилээр цаашлал хэдэн жилээр өгөө болно гэсэн үг тул түүний миний төлөвлөгөөнд яаж дуртай байхгүйг нь мэдэж байлаа. Тиймээс миний хүсэл мөрөөдлийг ойлгох болов эсвэл надаас зайгаа барих болов гэсэн эргэлзээд бодол толгойд эргэлтэнэ. Нэг өдөр хамт байхдаа түүндээ тойруугаар хэлж үзлээ. Хэрэв үйлдвэр ажилчдаа цомгтход би энэ хотоос явах бол яах вэ? Гэтэл тэр минь над руу алаг нүдээ дүрийлгэн харснаа. Тэгвэл би чсэн чантай цуг өөр хот руу ажиллана гэж байна. Түүний сонсоод зүрхрөөний бүлээх юм урсч болж илээ. Хичнээн хүссэн ч легион түүнийг аваад явж болохгүй гэж бодхоос энэ хариултыг сонсоход надад тун хэцүү байв. Легионд явахаар шийдснээ ээжээ хоёрт нь нууж хаалгүй шуутган хэллээ. Тэд маань санаа нэг зовж байгаа бололтой. Минийхүү амьдрах өөр арга болон зөндөө байгаа. Энэ ажил чинь эрсдэл өндөртэй. Дими юм шүү. Гэхдээ чи насанд хүрсэн хүн өөрөө шийд. Өөрийнхөө шийдснээ дагуул дараа нь харбас зүйлгүй гэж хэлсэн юм. Ээж авахаа сэтгэлийг амар тайван байлгахаа бодвол легионд явахгүй л байсан биз. Гэхдээ би өөрийнхөө хүслийг даахгүй бол дараа харамсах байх гэж бодсон. Хожим эргцүүлэхэд тэрэнц зөвдсөн билээ. Баттар ахтай ярьснаас хойш эргэлзэж цаг алдалгүй амралтын өдрүүдээр гүйж гар дээр олон түрникэн сунах бэлтгэл хийж эхэллээ. Мөн интернетээр IQ тестүүдийг бодож математикийн мэдлэгээ сэргээлээ. Миний үд хөдөө өссөн, үлчирч ширэг болохоор эрүүл мэндийн шалгалт маргаангүй тэнцэн гэж бодоод төдийл тоосонгүй. Гэхдээ хожим эргэцүүлэхэд легион руу явхаас өмнө эрүүл мэндийн иж бүр үүслэх шинжилгээнд хамрагдах ёстой байсан юм билээ. Учир нь легионд эсгээр очиход эхний өдөр надтай хамт орсон 20 орчим залуусын талаас илүү шууд эрүүл мэндийн асуудлаар хасагдсан. Легион шалгуулаад унсан залууст тодорхой хугацааны дараа эргэж ирж унсан шалгалтаа дахиж өгөхөд зөвшөөрдөгч эрүүл мэндийн шинжилгээнд тэнцээгүй хүмүүст легионы үүд хаалга үүр таагддаг. Тив алгасаж маш их зардал үржсэн залуусын хувьд эхний өдрөө эрүүл мэндийн шалгалтаар хасагдсан
үнэхээр харамсалтай зүйл байсан. Сүүлийн 3 сар амралтын өдрүүдээр тогтмол бэлтгэл хийсний үр дүн гарч гүүхэд амьсгал задарч гар дээр 80 турникэнд 10 санадаг болов. Энэ бүхэн найз үсгэн маань дуртай байсангүй. Гинвгэнт бидний оронд нэг тийм сонин орон зав үүсчихв. Манай үйлдвэрийн хүмүүс ээж дараалан цомтгод орцгоож надад нэг үйлдвэрт ажиллаж хамт амьдарч байсан найз маань үлдэж ажиллах боломжгүй байсан. Их орондоо буцах хөтөлбөрт хамрагдав. Их орондоо зорих найзаагаа үдэж онгоцны буудал руу хөрөөжөхөр гуруулаа гарч нөгөө хоёр маань урд би ганцаараа хойд судал дээр сууж хөнгөн гунигт автаа хөдөлсөн билээ. Гэвч жолоо ярьж авсан ахыма санамсар болгоомжгүйс болсон уу? Гай газар доороос гарсан уу? Манай машин нарийн замаас гол зам руу нийлэх уулзар дээр ачааны машинтай мөргөлдөж автосол оров. Намайг ухаа ороход жолоо барьж авсан хажууд байлаа. Урт талын суудлыг явсан жолооч ах. Манай найз хоёр авилгүй өмсөний зүүж авсан болохоор бараг гимтээгүй бөгөөд цагдаа нар ирж найзыг мань услын газараас онгоцны буудал руу хөрөж өгснийг ах хэллээ. Харин хойд суудлаас суусан миний хувьд бүсээ зөөгөө улмаас мөргөлдөхөд хүчтэй шидэгдэн шоконд орж ухаа алцаажээ. Бидний сууж авсан машин тал сар шиг хэлбэртэй олж ховор руу ачигдсан дуулав. Хамаг би шархирж өвдөв. Осын талаар санах юм баг. Баруун гар талаас нэг том цэнхэр өнгөтэй машин хурцтайгаар туулж ирэх болсныг дөнгөн дагаан санана. Бүсэл мандан байгаа мэт бүдэг бадаг. Энэ бол над аюулгүй бүс хичнээн чухлыг ойлголсон маш том сурамж болов. Тэр өдөртөө эмнэлгээс гарахаар боллоо. Гэвч шигэн цэжний яс суурсан тул өвчин амдаах юм ууж 2 сар гам барих. Идэртлээ гэртээ өвчний чөлөөтэй суух болжээ. Ингээл легион шалгуулахаар эрчимтэй бэлдсэн 3 сарын бэлтгэл минь үр дүнгүй талаар өнгөрлөө. 9 минь үлдсэн минь л зол олжээ. Эхний 2-7 хоног аяхтай цайгаж барьж ууж чадахгүй. Зөөлөн алхахад хүртэл цэж маш хүчтэй дөргиж байгаа юм шиг өвдөв. Бүтэн сарын дараа өвчин арай намдаж, гар хүзүү, толгоогоо хөдөлгөж, хоол цагаа хийж иддэг боллоо. Хөдлөх боломж нэмтгэхийн хэрээр дасгал сургалтад хиймээр удагдав. Зорьсон, төлөсөндөө хүрэхийн тулд хичнээн их зовиртаж, баг баар тогтмол хөдөлж, фитнес сужиж, хөнгөн жингийн дасгалууд хийж, гар дээрээс нь гарах гэж оролдов. Ийм байдлаар дахиж 2 сар өнгөрөхөд бүрийн идгээгүй хэдийч ажлаа орхоолж, ажлаа хийхийн хажуугаар гүйлтэ үргэлжлүүлж, хэдий хүнд байсан ч гар дээрээ 5 удаа снайхтайгаа болж ирлээ. Одоо утгад осол гимтлийн дараа хүн эргээд сэргэлт авахдаа сэтгэл зүй болон биеийн хүчний хувьд өрд өмнөхөөс хавь хүчрэхчдэг юм байлээ. Харин осол орсон тухайга найз бүсгэдэд бүрэн сайжрах хүртлээр ярьсангүй. Яагаад ч юм сул доорой байдал байгаагаа түүндээ харуулахгүй шийдчихсэн байлаа. Энэ хугацаанд эдийн засгийн хямрал үргэлжсээр манай үйлдвэр ахаад хэсэг хүмүүсийг цомхтгоо мэддэв. Миний ээлж ирлээ. Би нилээд хүнд айдал орлоо. Гэрээ хийх виз сонгох өөр үйлдвэр олдохгүй. Лигиор шууд очиж шалгуулъя гэтэл би суул. Бертэл маань бүрийн идхээгүй. Азаа үсгэд арил эрсэлттэй байсан тул ихний ээлжинд виз ямар нэг аргаар сунгуулах арга хайж эхлэв. Сургуульсаар явтал хуучны тайл арман залуу өөрийн барилгын компанидэр 20,000 чех крон буюу миний 2 сарын цалиндээ дүүцэхөөсөөр 2 жилийн хүчнээ бизнес англи виз авахд тусалж чадна гэж байна. Надад өөр арга байгаагүй учраас түүний болсыг зөвшөөрч визээ сунгууллаа. Шинээр авсан бизнес англи виз маань чех улсын хуулиар бол гэрээт ажил хийх эрхгүй бөгөөд эрүүл мэндийн ба нийгмийн даатгалыг өөрөө төлөх учиртай аж. Ингээд хараар ажиллахаас өөр аргагүй болсон би гэдэг хүн Прагийг зорж харин найз бүсгийн гэрээ сунгацсан учраас үйлдвэртээ үлдлээ. Бид урд нь Хавлэжгүй бродод байсны адил хамт байх боломж хүмигдэж амралтын өдрүүдээр уулзахаас хэтрэхгүй болчихов. Чехийн нийслэл Прага хот 1.3 сая орчим орсон сүгчтэй. Жил бүр олон дооны жуулчд хүлээж авдаг. Тэр ирээрэ гарц боломж илбэг. Өөхгүй ажил хайсаар машины сэлбий агуулхад ажил орлоо. Энэ ажлаа 4 сар гараа хийж зав загаараа гар дээрээ болон турникэн тогтмол санаасаар бертэл маач дажгүй илаашгаад эхэллээ. Одоо л ажлаасаа чөлөө авч легион шалгуулах цаг ирснийг мэдрэв. Нөхцөл байдлаас бас яг сайхан тохирлоо. Хэрв тэнцэхгүй буцаж ирвэл виз дуусаагүй. Ахаа жил гаруй хугацаа үлдсэн болохоор ажлаа эргээд орчихно. Нэг үеэр эсэлгүй азаа үзэж болохоор яссэн юм. За одоо л яг эхлэхийг шийдээд шалгуулахаар явах босно найз усгэдэд дуулгав. Тэр эхлээд эсэргүүцэж үлдээч гэж гуйж байсан ч эсвэл миний зориг хүсэл мөрөөдлийг ойлгож хүлээнс шөрөв. Хэрэв легион тэнцээд орвол 5 жилийн гэрээ байгуулахаа мэдж байсан болохоор түүнд юу ч амлсангүй. Намаа хүлээгээрэ, тэгэрэ ингээрэ гэж илдэв бол тавьсангүй. Энийг шин тасн түүнийг өөрөөсөө болж цаг хугацаанд хүлэгдсэн мухар сохор хүлээлт байхыг үнэхээр хүсээгүй. Иргэл булцгүй зорьсон легион гэдэг маань үхэл амьдралд энэ чахаал гэдгийг бид хамстай ойлгох ёстой байлаа. Магадгүй би хизээш эргэж ирэхгүй ч байж болно. Тэр үед найз усгийн минь энэ өдрийн энэ шийдвэрийн төлөө өөрийгөө буруутгаж миний араас энлэн шалах ёсгүй. 2010 оны 9-р сард
Баттар ахтайгаа ахин ол бүтлөө. Яг сарын дараа хүрээд ир. Ах нь амралтаа авах болохоор чамайг тусаад хүргээд өгье. Эслэлийн байранд авч очих хөстө ариун цэрийн хэрэглүүд олон солих дотор ууц зихэрэ гэж байна. Тэр дагуу бэлтгэлээ базааж Францын легион шалгуулахаар Прага хотоос автобусаар хөдөллөө. 10 дугаар сарын Прага жиндүү бүсэр өнгөөр намайг үдэж амьдралынхаа нэгэн том алхам хийх гэж байгаа миний хувьд баг зэрэг доглох мэдрэмж төрөгч нөгөө талдаа дассан орчин дотн хүмүүсээ орхио авч байгаа да сэтгэл минь сэвэлж байлаа. Завшлараа манайхаа түр рекламны пауз авъя. Юбрэний намрын урамшуул эхэлсэн байгаа юм байлээ. Хэрэв та 14-23 настайхан бол Intel-ийн шинэ дугаар аваад өөрт 15 гига дата. Найздач бас 15 гига дата бэлгэн даваарай. Түншлэн Юбрэний шинэ хэрэглэгч болсноор 6 сарын турш бэлгэхтэй байгаа. Сар бүр 5 гига. 5000 төгрөөр дансаа сэнлэх бүрт 5 гига. 10000 төгрөөр ба түүнээс дээш түндэд сэнлэлт бүрт 10 гига. Мөн онлайн хичээл их e-meeting багц дагалтаж ирнэ. Байнгын дэмжиж ажилладаг Intel-дээ баярлаа. Үргэлжлүүлье. Одоош маш сууд санагдах. Тэр өдөр буюу 2010 оны 10 дугаар сарын 24-нд Чехийн нислэл Прага хотоос гарсан автобус маань шүнжин давхсаар өглөөний 8 цагт Францын Марсель хотод ирэв. Марсель тусаж авахар төгөрсөн Баттар ах намайг өгтөв. Баттар ах бит хоёр Албаны хүрэх орон нутгийн автобуснаас суув. Замын туршид Баттар ах элсдийн шалгалтыг явц. Чухал анхаарах ёстой зүйлүүдийг надад тайлбарлаж өгөв. Легионы арм дэлсэж орохоор дэлхийн өнцөг булан бүрээс олон улс үндэстний залуус өдр бүр ирдэг. Гэвч эсвэл хүний тоо хязгаартай учраас олон шаттай нарийн шалгуураар төгөрсөн хүнийг л сонгож авдаг байлаа. Тэдгээр шалгууруудыг тоомлон танилцуулъя. Легионд 17 наснаас дээш, 39 нас, 6 сараас доош настай залуусыг эсвэлдэг. Биеийн өндөр намд химжээ заадаггүй. Харин биеийн өндөр олон жингийн индекс, хит тарган, эсвэл хит турхаа байж болохгүй. Хэрэв эрүүл мэндийн шинжилгээнд эсвэл биеийн хүчний болон тесэр төвчлэрийн шалгуур өгнө. Гүйлт 2500 м цаг 12 минутанд багтааж туулах. Төрник гар мөрөө бүрэн буулгасан байрлалаас цэврээр дөрөөс найх. Усан нэмэлт туслах хэрэгсэлгүй 25 м сэлдэг байх. Хуцаа заадаггүй. Харин тесэр төвчлэрийн шалгуур нь хоорондоо 20 м зайтай хоёр цэгийн хооронд өгцөн хугацаанд тохион дуугаар гүөх бөгөөд дараагийн тохиолд уурахад буцшгүй. Шалгах бүрт тохионы дууны хугацаа ойртож эсэгч амжиж товлсон зэгт хүрэхийн тулд өмнөхөөс илүү урт гүөх ёстой. Дохио хоорондын дунд 2 секундын амралттай. Эхний үүгдэх хугацаа 10 секунд. Дараа дараагийн шатны хугацаа $5 хасах зорчмоор гүйлгэж, эсчийн нас тасанд нь тохирсон хурд болон төвчээр арах чадрыг үнэлгээг нь өгнө. Хамгийн багт 12 тохионд гүөх ёстой байдаг. Хамгийн сүүлийн шат 24 байдаг. Оюуны чадамжийн сорил. Энэ шатнд IQ сорил бүглэнэ. IQ сорил 20 асуулттай бөгөөд нийт асуултын 50% дэш зөв хариулах ёстой. Бүр тодорхойлбол дороо яд 12 асуултад зөв хариулах ёстой. IQ сорил эсэлт бүр адилгүй. Голд дүрс зөв тогтлоодын учрыг олох бодлого ирдэг. Ямархуу бодлоод ирдгийг бодож үсгийг хүсэл доорх төлхрүүгээр хайж Google-с өнгө татж аваарай. Тэгээд эрэх бүх шалгалтын тэнцэн хүнтэй ярилцлага хийж гаргасан дүгнэлтийг үндэслэн эсвэлдэг. Ингээд 20 орчим минут алхаад Албаны хотын цахад байрлах Легионы төвч тав төрлөө. Баттар ах хүлээ авах хаалгыг зааж өгөөд за миний дүү энэ хаалгаар яваад ороорой. Легионд эсгэд ахыхын зүгээс чам туслаж чадах бүх зүйл эрдөөл юм. Үүнээс хойш бүх зүйл чамаас өөрөөс чинь шалтгаална шүү. Амжилт хүсье. Хичээгээрэй. Гэвч товч тодорхой хэлээд хиймрийг минь сэргээж далан дээр нэг алхатж өгөөд хорлов. Хүлээлгийн өрөөнд ортол надтай мөрөөдөл зорилго нэгтэй харшаар цагаан арьсаа таван залуу сууж байна. Бүгд чимээгүй. BBS-с сонцсон байдлаа ажиглацгаана. Эдгээр залуусын дотроос хинэн тэнцэж легионер болох хин гертэ арихыг гаднаас нараа мэдэх аргагүй. Хэрэв бид бүгд тэнцэл хин нэгнтэй сайн найзуулж хин нэгнтэй ховцож таарах биз. Бид юу болохыг чимээгүй хэн суулцааж байтал хажуу өрөөнөөс чанга дуутай бахим офицер гарч ирээд нэг нэгээр нь дуудаж Францаар асуулт тавьж эхлэв. Түүний гарч ирж нэр дуудах бүрт хүлээлгийн өрөөнд байгаа залуус дэрхийн босож номхон зогсоно. Миний ээлж ирлээ. Офицер гараараа дохин дуудаад Францаар юм асуух шиг болов. Ойлгосонгүй гэж намайг англиар хариулахад надаас англиар ямар хэллээ сайрддаг вэ гэж асуулаа. Би миний төрөлх хэл Монгол, англи, орсоор баг зэрэг чех хэлээр ярианы төвчөнд ойлгосдгийг гэж хариуллаа. Гэтэл тэр офицер Украин юм байжээ. Надтай орсоор ярьж эхлэв. Чи хаанаас ирсэн бэ? Шиний ог нэр, төрсэн уусаар өдөр. Ог нэрээ өөрчлөх шаардлагатай юу? Гих митийг асууж ангид бүгэллээ. Ог нэрээ өөрчлөх талаар асуусан легион эсгчдийн хүлээж авахтай төр хугацаар хуурамч нэр иргэншлэр бүртгдэг бөгөөд шаардлагатай мэдээллийг интерполоор шалгасны дараа жинхэнэ нэр иргэншлийг Францын бүртгэл оруулдаг учраас дараа нь бидээ авч яваа зүйлээ бүгдийг нь ширээн дээр гаргаж тавихыг шаардав.
Чехэс холбогдоход Баттур ахын зөвлснөр би Легоны хүлээн авах цагт очихдоо дараах зөвлөдийг өөрчлөн бэлдсэн байв. Европын холбооны улс руу орж ирсэн визтэй паспорт. Заавал авчрах шаардлагагүй боловч авч очил зүгээр. Бидээ хамгийн ихдээ 70 евро авч орохыг зөвшөөрдөг гэсэн тул 50 евро авсан байв. Ариун цэврийн хэрэгслүүд, тухайлбал усанд ороход өмсдөг үглаш, шүдний оо, сойц, биен шингэн сав, сахлын татварга, хөөс, бааны альчуур, 3 ээлжийн бандаж, 3 ээлжийн амс, 3 ээлжийн потволк, 1 ээлжийн спорт хөтөл. Шалгаруулалт орох хүмүүсийг банкны карт, эмэг, бүгж, үнэт зүйл, зэвсгийн шанартай эд зүйлс, машины болон мотоциклийн төлбөр, орон сууцны төлбөр гих мэтийг авч орохыг ойролцдог. Украин дарганы шаардсанаар би гадаад паспорт, хуучин Nokia утас, төрөвч, 50 евро, тэмдэглэлийн дэвтэр, жижиг гар зүгэн байсан ариун цэврийн хэрэгслүүд болон солих дотор хувцсуудаа ширээн дээр дэлгэж тавив. Тэр миний эд зүйлсийг харж байснаа. 50 евроо авч халаасан да хий гэлээ. Тэгээд бичиг баримт, гар утас, төрөвч, өдрийн тэмдэглэл хөтлөг дэвтрийг маань авч дугтуулж лацлаад, хүлээ ав гэсэн гарын үсгийг зурж, сейфэнд ураагаад үлдсэн зүйлсээ гар зүгэн дээр хийх тушаалаа. Би легонд авах хугацаанд гэр бүл болон их орноос сансан үед уншина гэж бодож, дурсамжаа бичсэн жижиг дэвтэр авч утсан боловч, түүний хүлээлийн өрөөнд хурааж аваад огт буцааж өгөөгүй. Тухайн үед яагаад ингэснийг ойлгоогүй боловч, одоо бодоход, легионы зорилго нь аль болох дассан сууцны орчноос нь тасалж, вакуум орчин тархи угааж, цэрэг амьдралд нь хурдан дасгатвал өнгөрсөн амьдралынх нь дурсамж дээсэн зүйлүүдийг хурааж авдаг байсан юм билээ. Хүлээ авах явцын дараа мөнөөх дарга. Чи эндээс гараад цэргийн ангийн хүлээлгийн байранд очиж байрлана. Монгол орчуулагчийг амралтаасаа ирэхээр агсан төвчний байцаалд өгнө гэж мэдгдэв. Тэндээс гараад цуг орсон 5 залуутай хамт өөр нэг даргыг даган нэг цуванд орж алхахдаа бүгд дор бүрний бие айтайхан авч явахыг хичээв. Цэргийн ангийн орчин маш имгэсгэстэй бөгөөд легион руу зүрж өнгөрөхдөө BBD ёсолж хөндлөл үзүүлэх нь сүрлэг гоё харагдана. Шинээр элсгчдийн хариуцсан тасгийн дарга болт нэг хүн бидний хүлээлгийн байрны гадаах сарвчны дор зогсоогоод гараараа төхөн Францаар ярих нь. Эндээс хөдлөж болохгүй. Ийс утгатай нь би хилмжээс ойлгогдчих байлаа. Шүгэл дуугарч орой олны цаг боллоо. Бүгд хэлсгчдийг цэргийн ангийнхаа хоолны газарт аваачлаа. Хоолны үед голлоо 2 дугаар хоол өгөөж. Хоолны өмнө салат, талх, бясалг, хоолны дараа амт өгч байгаагаас харахад хангамж сайтай арим болох нь илт. Хоолны дараа унтах байр, угаалгын өрөөгөө цэвэрлэж дуусгахын алдад тасгийн жижүүр ирж тоо аваад, шөнийн 23 цагт цэргийн ангийн гэрэл унтраах цагаар орондоо орсноор ихний өдөр өнгөрлөө. Өдөржингөө сүдэрчний дор босоогоороо зогссон болохоор хөвтөгтүүд ил бүгд хөргөл унтцгаалаа. Маргааш шүглээ яг 5 цагт шүглийн дугаар сэрцгээв. Тасгийн дарга өрөөнд орж ирхийн үзэл аль хэдийн сахлаа усчихсан. Гутлаа цэмцээдэл тусалсан байгаагаад дөнгөж сэрсэн бидний нойрмиг хөдөлж ялсан байдлыг хараад жигтэй хэм ундууцалж Франц англи хэлээр өрөөнөөс гараад гэж хашгирлаа. Тасгийн даргын тушаалаар бүгд сандрангуут хийж хагасдууд ухцсан тэр чигээрээ орносоо бараг босоогүй байсан зарим нь дотор өмд бандажтайгаа хонгилг хүн гарцгаалаа. Дарыг газар хөвтөөд гэж тушаахад бүгд уугдгоо газар хөвтөв. Ахлахч бидний тоолж бүрийн сий шалангаа англи, франц, орс хэлээр хашигчин загнана. Тэр дундаас миний ойлгосон ганц хоёр өгүүлбэр нь легион бол ард амьдрал шиг аав ээжтэйг эрхэлдэг газар биш. Энд таавар байна гэсэн ойлголт байхгүй. Бүх зүйлийг хурдан бөгөөд сайн хийх ёстой гэж байлаа. Тасгийн дарга тоо авсны дараа бүгд өөрөө хөндөлсөн шоргоол шиг үлдэж нүд ирмхийн зурал сахлаа хусцгааж 6 цагаас өмнө цэвэрлэгээ хийж дуусглаа. Одоо 7 цагт өглөөний сайн дээр орно. 7 цагт ажлын цаг эхэлнэ. Энд бүх зүйл цагтаа төлөвлснөрөө болно. Ерөн легионд өдөртөө маш олон үйл явдал өнгөрдөг тул нүд ирмхийн зур өдөр дуусчихдаг. Шүн орондоо хэвтэд нүдэн анхын зур өглөө болчихдаг байж үлээ. Легионы элстийн үйл явц 2-7 хоног орчим үргэлжилдэг. Цэргийн ангид ухцсан анхны өглөө легионы элстийн шалгалт эрүүл мэндийн үйлчлэгээр эхэллээ. Цэргийн эмнэлгийн хонгил бүгд нүцгэлэн зөвхөн бандажтайгаа нийгмийн номон зогсцов. Легионы эмч офицерууд болон эрүүл мэндийн туслах легионрууд бидний ээж дараалан дуудаж бүх төрлийн үйлчлэг хийв. Эмнэлэгтэр бидэнтэй үргэлж захирсан, зандарсан байдлаа харьцахаагаад шинхэ хэлсгчдийн зарим заавар тушаалыг ойлгохгүй сандранг үлдэн. Өчтөр надтай хамт орсон 20 гаруй залуу 3 цагийн дотор үйлчлэл бүрэн хамрагдаж дууслаа. Үдээс өмнө 11 цаг гэхэд эрүүл мэндийн үйлчлэгийн дүн гарав. Тасгийн дарга шалгуулагчдыг жагсаа. Эрүүл мэндийн үйлчлэгт тэнцээгүй 10 гаруй залуу нэрийг дуудаад өдрийн олны дараа цэргийн ангиас шууд гаргана гэж мэдгэлээ. Хасагдж буй хүмүүс эрүүл мэндийн ямар асуудалтай мэдхгүйч гаднаас нарахад зарим нь булчин шүрмэсн товаас Рамбо шиг ёстой легионер баймар залуус байв. Тэнцэнгүй их мэдээг сонссон залуус сэтгэлээр унаж зарим нь өрөөлөв. Чухам түүний төлөө өмнөд Америкаас эсвэл Африкаас хэдэн 10,000 км замыг туулж өчнөө зовж төдрөн хуйлбсаар ачааны машины бүхэгт нуудаж ирсэн тэдгээр залуус хувьд ихний шатнаас хасагдах юутай харамсалтай. Голсон гашуун байгааг хүний нутагт амьд тийшээж яваа би сайн ойлгож байлаа. Би ч гэсэн энэ тэнцгүй бол энэ гашуун харамслыг тээсэр харина.
Гэтэл Чехад Европ улсууд байх виз нь дуусахаа төгөж байгааг хоног толгон шаналж байв. Сүүлд мэдээл өндөр найдлага тавьж ирээд ихний шалгалтаа тэнцээгүүдэд гутарч амиа эгүүд гэсэн тохиолдолж Лигонд гарсан юм билээ. Ер нь Лигонд эсгэр шийдсэн хүн юун төрөнд эрүүл мэндийн бүрэн үйлсэгт хамрагдах хэрэгтэй юм билээ. Учир нь Лигонд дараах эрүүл мэндийн асуудлын эсгэрчдийг огт хүлээж авдаггүй. Үүнд илгэний ABC вирустэй уушиг зөрөх болон дотоод эрхний хэвийн ажиллагаа алдагдсан. Тулгуур эрхний хүнд гэмтэлтэй, гар хүлийн мөчтөд гэмтэлтэй, айлны хуруу бүтнээрээ тасарсан. Том хаглаа хийлгэж байсан. Хаглааны улмар сорвтой. Тарих толгойн гэмтэл авч байсан. Харшилтай, харшилны хүндэрсэн. Хорт хавтартай, чихрийн шижинтэй. Сэтгэл мэдрэлийн асуудалтай, эсвэл сэтгэлд нөлөөлөх бодис сэргэлдэг. Нүдний хараа, чихний сонсол муутай, шүд өвчтэй. Миний үд хөдөө өссөн. Багаас хар буур ажил хийж иргэсэн болохоор цоо ирүүл гэдэгтээ өөртөө нэг ихтэй байв. Эхний өдөр шалгуулагчдын тал нь хасагдсан байдал тэдэндээ зөрөөд нэгжээ тооны залуус гаднаас орж ирхийг харуул Лигонд эсийн хүсгчд ямар их гэдэг нь ихэлт. Эсдийн шалгалтын хоёр дахь өдөр биднес бие хүчний болон тесэр твшэрийн шалгуур авв. Эсүүлэгчд ингийн ард хуцаа сольж цаанаас нэгсэн журмаар тавьж өгсөн биеийн тамирын хослолыг өмснөөр шалгуулахад бэлэн болов. Биеийн хүчний шалгуурын ихэнд гүйлтийн шалгалт аваад шууд үргэлжлүүлэн турникен сонилгсан. Тэнцэн болон тэнцээгүй залуусыг харьцуулан ажиллахад сайн гүдэг, уушны багтаам сайтай. Жин хөнгөн залуус шалгуурыг төвөггүй давсан бол баг зэрэг илүүдэлчинтэй. Эсвэл булчинга хит хөвжүүлсэн залуус амархан цусж шалгуурыг хангаж чадахгүй байв. Өөрөөр хэлбэл Лигоны сорилтын шалгуур тэнцэгт уушг зүрхний ажиллагаа сайн. Бие асуудлын хүчил өргөчөөр хангаж чаддаг байх нь тун чухал юм билээ. Энэ үдер шалгуулсан 10 гаруй залуусын тал нь тэнцэгүй хасагдлаа. Гэхдээ биеийн хүчний шалгуур тэнцээгүй залуусын хувьд эрүүл мэндээр хасагдсан залуустай харьцуулахад арай давуу талтай. Билдэж байгаад бэлэн болсон үедээ буцаж ирж дахин шалгуулах зөвцөлтэйгээр харина. Иймэрхүү байдлаар өдөр бүр шат дараатаагаар шалгалтууд үргэлжлэнэ. Өглөө өдөр ороод дохио хангинаж, эсгчдийг жагсаах бөгөөд жагсах бүр тасгийн дарга хүүдэн цементэн дээр гар дээрээ сүнэлгэж эсгчдийн биеийн жилийг гаргаад дараа нь англиар ёсмит давтан давтан асуув. Аав ээж, PC тоглоом руугаа буцмаар хүн байна уу? Гараа өргөөрэй. Энэ асуултын хариуд шантарсан бэрхшээсээ хий нэгэн булбраа гараа тэслэгөө өргөн. Мэдээж энгийн амьдрал таваараа байсан хүмүүст гинтэл байнгын загнаж зандарсан байдал орж, цэвэрлэгээ хийж, ангийн хашааны хог тамхины иштүүж, засар чөлөөгөө ямар нэг юм хийж, тогтсон цагаар химжээтэй хооллож, дураараа суухч ирэхгүй нөхцөл орчхоор туйлын хүнд хэцүү. Ялангуяа аав ээж гэр орносоо холдож үзээгүй зарим залуусын хувьд тэсхий аргагүй шантармаар санагдаж, гэртээ харихыг хүсгэн ойлгомжтой. Миний хувьд их орносоо дэндүү хоол, буцсам хитрхий бартаатай санагдаж байсан болохоор эцээ хүртэл тэмцэх ёстой хэмээ өөртөө хэлж өөрийгөө зоригжуулж зогслоо. Шалгалтын 3 дахь өдөр оюуны чадамж сорилав. Манайхаар сургуулийн хичээлийн тахимшиг зайтай өрөөнд биднийг оруулав. Ширээнүүдийг тойрог хэлбэртэй цассан бие биенээсээ хуулах боломжийг хаах нөхцөл бүрдүүлжээ. Оюуны ухаан ба IQ-ийн шалгуурыг компьютер дээр гүйцэтгэн. Оюуны чадамж сорилт шалгуулагчдын талаас илүү хувь нь хасагдлаа. Оюуны шалгуурт хасагдж буй залуус сайн бэлтгэж байгаад 3 сарын дараа ахин шалгуулж болно гэсэн бичиг хийж өгөөд гаргадаг юм билээ. Миний хувьд 16 асуулт зөв хариулж хамгийн өндөр оноо авсан амжилттайгаар энэ шатыг давлаа. Шалгууруудаа тэнцэх бүрт өөртөө итгэх итгэл минь улам нэмэгдсээр. Илсгчдийн хариуцч буй тасгийн дарганаар ихэнх нь Польш, Словак, Орс хэлтэй. Тэдэндээ Чех, Орс хэлээр ойлголцож чадж байсан тул цэвэрлэгээ, сайн дурын ажлуудад хамгийн түрүүнд оролцож, гадуур цэвэрлэгээ хийх үеэр даргын өрөөний цонхыг хажуугаар нь хог түүж, өөрийгөө хамгийн сайнаар харуулахыг хичээв. Энэ зүтгэл маань ч үр дүнгээ өгч, дарганаар намайг анзаарч эхэллээ. 800-ны тэртэ дэлхийд онцлож явсан агуу үгийн маань нэр сурч түшлээ. Намайг Монгол хүн, Чингис хааны үр сал гэд дарганаар маань их сайн хандаж байлаа. Ер нь хүн айлууд ялъя, ялгарыг гэвэл өөрөө л хичээж, санаачлагтай байх ёстойг би тэнд ухаарсан. Эрүүл мэнд, биеийн хүч, оюуны чадамжийн шалгалтаа тэнцсэн залуус хамгийн сүүлийн чухал шалгуур болох ярилцханд орно. Энэ ярилцлагыг Лигоны хүний нөөцийн мэрэгчлэлтэй офицер хийх бөгөөд тухайн хэлсэгчийн ирсэн зорилго Лигоноос өндөх амьдралын нөхцөл, энгийн амьдралаа хэв журмын зөрчил гаргаж, цагдаа шүүхийн бүртгэл орж байсан хэсэг, гэр бүлийн байдал, цаашдаа Лигонд ахшиг хүсэж буй алба, зорж буй карьер гих мэтийг асууж ярилцсан. Энэхүү армийн зорио ирж буй хүмүүс цаанаа өөр өөрийн зорилго шалтгаантай байдаг. Өндөр орлоготой, хөгжилтэй орны залуус адал явдалд оролцсондоо Лигоны зордөг бол шалгуулагчдын дийлэнх олонных нь бүрдүүлдэг буурай хөгжилтэй орнуудын иргэд, Лигонырыг цалин, ирээдүйд Францад хуйласаар амьдрах эрх бичиг баримтын төлөө боломж хайш ирдэг. Түүнчлэн амьдралдаа алдсан, байр суурь олж чадаагүй хүмүүс зориг шуулуудан өөрийгөө олох, амьдралаа өөрчлөхөөр Лигоны зөвлөх нь ч бий. Лигоны хүний нөөцийн мэрэгчлийн зүгээс тухайн хэсэгч үнэн ба худал ярьж байгаа хэсэг.
Мөн эсгэж гэрээ туцаагаа дуустал тууштай ажиллаж чадах хэсгээр гол нь төвлөрч. Интерпол их орноос нь тухайн хүний өгсөн мэдээллийг боломж төвшин шалгаж, балхаж улсын үндсэн дээр эсвэл хэцийн дүгнэлтийг гаргадаг. Эцсийн дүндээ хүний нөөцийн албаных гол зорилго нь хамгийн багадаа 5 жил тууштай алба ашиж, легионтой хийсэн гэрээ туцаагаа дуусгах зөв эсгэжийг сонгож авах юм. Учир нь легионд хийсэн залуусын чамгийн олон нь ихний 2 жилийн хугацаанд оргодог байна. Яагаад гэвэл адал явдал дурлаж, татгдсан өндөр орлоготой хөгжилтэй орны залуус легионы тэглэн болон нөхцөлийн талаар хит өөдрөг, өнгөцгөө ойлголт мэдээлэлтэй ирээд бодит нөхцөлийн кинонд гардаас өөрийгөө ойлгож, энгийн амьдралаас хязгаарлагдсан нөхцөлд ашигтаад, үүрэг, даалгавар, бэлтгэл сургуулалтын ачааг нь даалгүй шантарч орох талаар бодож эхэлдэг бололтой. Харин Монгол, Балб, Хятад гих мэт сард 250 ам долларын дундаж цалинтай хөгжиж байгаа орнуудын иргэд тууштай ажиллах магадлал өндөр байдаг гэсэн. Энэ мэд олон хүчин зүйлээр тулгуурлаж, илсгэжээ сонгодог байна. Хүний нөөцийн мэрэгжлэндээ хийх ярилцлагад өгөх таны хариултууд Легион тэнцэхүүг шийтгэхээс гадна, Легионтой гэрээ байгуулсан ихний 5 жилд та Францын бүртгэлийн системд орж, чөлөөний амралтаар их орон руугаа явж болох хэсгийг тодорхойлдог. Эдгээрээс хоёр чухал нөхцөлийг дуртахад хэрвээ шинэ илсгэж, нэгт албан ёсны гэр бүлтэй, хоёрт их орондоо 5 жилдээ буцахгүй байх шалтгаантай тохиолдолд тухайн хүний Францын бүртгэлийн системд бүртгэж авахгүй бөгөөд илсгэж ихний 5 жилийн гэрээ хугацаанд чөлөөний амралтаараа албан ёсны эрхтэйгээр их орон руугаа явах боломж олддог. Энэ бол Легионы дотоод дүрэн бөгөөд Легионд элсэх хүсэлтэй залуусын хувьд гэр бүлтэй. Мөн дээр дурдсан шалтгаануудтай бол ярилсан хүмүүст туйлаас анхааралтай сэрэмжтэй байх ёстой юм. Бүх шалгууртаа тэнцсэн залуус ярилцлагад орохоор коридорт нохон цэгт зогсцгон хүлээнэ. Албан өрөөнөөс хүний нөөцийн албаны дарга нэг нэгээр нь дуудаж ярилцсан. Миний ээлж олж өрөөнд ороход туршлагатай орчуулагч, ахлах төрүүч Тэмүүж ирсэн байлаа. Тэмүүж ах өөрийгөө танилцуулаад мөн ярилцлагын үед асууж буй асуултуудад үнэн зөвөр хариулах нь тэнцэг чухал нөлөөтэйг сануллаа. Хүний нөөцийн офицер асуулт тавьж, хариултыг нь өхмөчүүдэд наа маш хянамгай, нүд цэвшлгүй ажиглах бөгөөд хариулт олгоны дараа, чи өгч буй хариултанд итгэлтэй байна уу гэж асуугаад дараа нь протокол бичиж авч байлаа. Легионд ирэхээс өмнөх амьдралын минь талаарх бүхий л мэдээллийг аваад дараа нь хэрэв чи легионд орвол аль зэргийн анги руу явмаар гэж асуулаа. Би энэ талаар огт бодоогүй байсан тул Тэмүүж ахаас аль анги нь гоё гэж лавллаа. Легионы элит бол шүхрийн анги. Тэмээс тэр ангид орвол илүү сонирхолтой гэж ах хэллээ. Би ч хэлснийг нь дэмжив. Ярьсаг дуусаж орчуулга хийсэн ахлах төрүүч Тэмүүж ах амжилт хүсээд өрөөнөөс гаргалаа. Ингээ миний үд эсний бүх шалгалтыг өгч дууслаа. Одоо гагцгүй тэнцсэн, эсвэл тэнцээгүй гэсэн эцээ хариу сонсгол үлдв. Эсэлтийн үйл явц ажлын 5 өдөр цогцлогоо үргэлжлэх бөгөөд 8 эсэж бүрээс нэг шүүж авна. Тэнцүүлсэн эсэжний дод 30 өрхөд нэг групп болж, Каслаундри хотод байрлах Легионы 4-р сургалтын анги руу цэргийн анхан шатны мэдлэг чадвар болох 4 сарын карантинд явуулна. Сэтгэл тогтлолсон, басгүй бяцхан төвшөөсөө өдрүүд эхэллээ. Тэнцэн болов яасан бол гэсэн ганцхан бодол толгойд эргэлдэнэ. Дараагийн 7 өнөгт элсчдийг хариуцсан тасгийн дараа намаа дуудаж, эмнэлэгт яаралтай очиж цэргийн эмчтэй уулзах шаардлагатай гэж хэллээ. Эмнэлэгтэр очтол эмч, чиний хашлын шинжилгээ муу гарсан. Хэрвээ чамайг Легионд оруулал ачаалал ихсээд, дархлаа чинь сулраад ирвэл харьч чинь хүндрэх эрсдэлтэй болохоор хасаж магадгүй. Бид элсчдийг хариуцсан удирдлагуудтай ярилцж байгаад хариу хэлье. Хэрвээ чамайг асахвал маргааш цэргийн ангиас гарганаа гэж хэллээ. Өдөр хоног өнгөрөх бүр өөртөө итгэх итгэл минь нэмэгдэж бараг тэнцсэн байх гэж бодож суусан надад энэ мэдээ гинтийн хүн цохол болон буу. Лавлаад үзэл би өөрөө л мэддэггүй, анзаардгүй байсан болохоос ургамлын тоосон зэрэг хашлтай байсан бололтой. Угаасаа манайх ногоо тарьдаг айл, багаасаа зэрлэг зулгаж өссөн болохоор ийм хашлтай болсон байж магадгүй. Харамсалтай нь би өрд нь харьсан шинжлэх өгч үзээгүй, монголчуудын дийлэх онлохын айлаар хашлыг барагтай тоодгүй тул энэ талаар огт санаанд орсонгүй. Баргар царайсаар эмнэлгээс буцаж ирэхэд тасгийн дарга пост залуу юу болсныг асууж байна. Би ч эмчийн шийдвэрийг хэлв. Тэгсэн чинь үнэхээр итгэхтэй байгаа. Цэвэрлэгийн олон даалгасан ажлуудад үргэлж хамгийн түрүүнд оролцож хариуцлагатай сайн хийж байгаа. Чи сайн легионер болж чадах юм шиг надад санагдаж байна. Би чам туслахыг хичээе. Дид дарга нарт чиний талаар ярьж үлдээж өгөөч гэж хүсэл гаргая. Гэхдээ надад 100% найдах хэрэггүй шүү гэж хэллээ. Баргаш нэлээдтэй хариуцсан офицер ирж бүх шалгуурт тэнцсэн эсгчдийн ирсийг танилцууллаа. Эрүүл мэнд, биеийн хүч, оюуны чадамж гэсэн үндсэн 3 шалгууртаа тэнцсэн 60 орчим залуусаас ярилцахын дүнгээр 23-ыг сонгож авчээ. Харин миний нэр хамгийн сүүлд шахуу буюу тэнцсэн хүмүүсийн шахсаалтын 22-т дуудагдаж, 4-р сургалтын анги руу 4 сарын карантинд явууллоо. Шалгууртаа тэнцсэн боловч сонгохдоогүй залуусыг дараагийн 3 сард нэмж эсвэлх цэргийн нөөцөд бүртгэж аваад товсон хугацааны дараа буцаж ир гэсэн бичиг хийж өгөөд явуулав.
Энэ дашрамыг сануулхад та хэдий сайн бэлтгэлтэй байсан ч легионы арм олон шат дамжлагын шалгуураар эсвэлчтэй шалгаж авдаг учраас тэнцэх магадлал 50% дээш байхгүйг ойлгох ёстой. Тийм учраас легионд эсвэл найдлагат хийж Монголоос их зардал гаргаж ирээд эсвэлтийн шалгуур тэнцээгүй. Эсвэл биеийн хүчний болон оюун ухааны шалгуурт ахаад бэлтгэх шаардлагатай гэж үзээд 1-2 сарын дараа буцаж ирж шалгуулж олно гэсэн нөхцөлтэй хасагдсан тохиолдолд дараа нь яхаа сайн төлөвлөөрэй. Зөрөө тэмдэглэхэд легионы арм шалгуулагчтай хизэж эсвэлэх балхаа өгдөггүй учраас легионд оруулж өгнө гэсэн хин нэгний амлалтад хуртаж хөрөн мөнгө сэтгэл санаагаа хогч болохгүйг анхааруулъя. Хичээгээ зөрөөд явхад тэнгэрт тэтгдэг гэж үнэн. Одоо нэрийн сайн санаж чадахгүй байгаа тэр пошт тасгийн дараа хийсэнтэй хүрч надад туссны ачаар 21 настай Баатар Цөхтийн Оюнбат гэдэг игэл монгол залуу бий. Дэлхийд алдартай Франц Легион гэдэг бахрам төвтэй их айлын гишүүн болж чадсан билээ. Хүн хүсэж байгаа зүйлийнхаа төлөө тухайн нөхцөл олдж буй бүх боломжийг ашиглан хичээж өөрийгөө харуулж чадвал иргэн тойрны хүмүүс чам туслах шалтгаан болдог гэдгийг энэхүү явлаас би гүн бат ойлгож авсан юм. За энэ үрээд энэ удаагийн дугаараа өндөрлөж байна. Танд ихний 50 үцгийн хүрглээ. Номын гол олон төгсөл хэсэгт юу үсний та өөрөө уншаарай гэж хүсье. Энэхүү номуустаа Легион гэх армийн амьдралаар дамжуулж сахилга бат, хандлага, тууштай байдал зэрэг маш олон бодис урамжуудыг авахаар байгаа. Би ч бас өөрөө унших ёстой юугаа гэж дэмий суугаад байна. Амьдрий, хичээ, тэнцээ гэж нилээд хүчтэй хэлж хүч авсан. Зохиогч болох Оюн Бат маань номын ихэнд хэлсэн шиг 9 жил албаа хаагаад одоо Францад талхаж ийж амьдарч байгаа. Хэрвээ та түүнтэй олбогдож Легионы талаар аль эсвэл бэкригээр зочлоор авал доор өөрийнх нь инстаграм хаягийг нь үлдээсэн байгаа шүү. Гэхдээ хариу ирэх гэж жаахан хутдаг юм байлээ. Та номоо авах орвол бүклоцгийн миний сонгоорой. Хот дотроо хүрэлтэн үнгүй хөдөө орон нутагч бас илэх боломжтой байгаа. Дараа ч дугаараар уулзгаа. Баярлалаа. Баяртай.